Залуус хүүхдүүдийн чөлөөт цагийг зөв боловсон өнгөрүүлэх, бие бэлтрийг нь хөгжүүлэх зорилгоор хаан улс дүүргийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын дарганы ивэлдор жил бүр спортын наадам зохион байгуулагддаг. Энэ жилийн наадам сагсан бөмбөг, гар бөмбөг, шатар, ширээний теннис гэсэн төрлүүдээр эрэгтэй эмэгтэй баг тамирчдыг шалгаруулан авраг ангийг тодруулна. За тэмцээнд ангийн нийт хүүхдүүдийг татан оролцуулах үүднээс нэг хүүхэд нэг төрөлд оролцохоор заажээ. А хүүхдүүд бол энэ хүүхдүүдийн хүсэн хүлээдэг наадам болсон байна. А энэ жил бол 17 багийн 252 багийн одоо 252 тамирчид оролцохоор бэлтгэлтэй гараад байна. Одоо тэ өнөөдөр техникийн зөвлөгөө мэнь болж байна. Одоо энэ дээр бас суглана. Тэгээ энэ дээр болохгүй бүх юм тохиролцсон. Одоо ямар дөрмөр явах вэ, яаж явах вэ гэдэг тохиролцсон. Тэгэхээр бол энэ маш их хүүхдүүдийн хүсэн хүлээдэг хүүхдүүдийг одоо тэр нийтийн биеийн дамирт дур сонирхолтой болох, анги амд олноро хариуцлах үүдэх, сургуулиараа хариуцлах үүдэх тэгжээж энэ ялтын үнцийг нь олшно гэдгийг бол бид тооцоолж ингэж явж байгаа. Энэ жилийн наадамд 17 сургуулийн 252 баг оролцохоор мэдүүлгээ өгсөн. Багуудын төлөөлөл өнөөдөр техникийн зөвлөгөөний хурлаанд оролцлоо.